Бар бүтцийг багасгах тухай үеийн засгийн газар ярьж ирсэн ч бодит байдал дээр хэдэн 100 гаруй нэмэгдсээр ирлээ. Өнөөдрийн байдлаар татвар төлөгчдийн мөнгөөр 300 шахам, 1000 албан хаагч цалинждаг. Тэгвэл үүнээс тэтгэрд гарах насны 5000 гаруй хүн төрийн албанд ажилладаг нэртэй төрөөс цалинжиж байгаа нь төрийн албаны ёс зүйн хуультай харшилж байна. Засгийн газрын хэрэг эрхлэх газрын мэдээлснээр 2023 оны байдлаар татвар төлөгчдийн мөнгөөр буюу төсвөөс цалинждаг 225,000 албан хаагчуудыг бол төрийн болон орон нутгийн өмчит компаниудад ажилладаг 75,000 гаруй ажилтан байна. Үндсэндээ татвар төлөгчдийн мөнгөөр цалинжиж байгаа 300,000 гаруй албан хаагчтай гэж тооцвол Монгол улсад нэг төрийн албан хаагч 10 хэрэг нэг төлөөлдөг гэсэн үг. Ийм хэмжээний төрийн данхар бүтэцтэй улс манайхаас өр ханч байхгүй гэвч удахгүй батлагдах төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хуулиарч үүнийг зохицуулах боломжгүй байна. За ер нь бол нэг ажил албан тушаалд бол 5-аас доош 5-аас дээш л ажилладаг. А хэрвээ ажилласан тохиолдолд бол хувийн гэрэгтэнд эмгэрдэг. Манад бол 12 жил ажиллажсан ийм хүмүүс байгаа дээ. Нэг хүн нэг ажил албан тушаалдаа утхаар тодорхой зүйлийг санаачилдаг. Тодорхой юмда тэр ажилдаа дасаад ингээй явчихдаг. Тийм учраас энэ туршлага бол гэхдээ энэ хуулинд бол бид нэг ингэж оруулаагүй. Төрийн данхар бүтцийг багсгаж цомхон чанартай боловсон хүчин бий болгох мөрийн хөтөлбөрийг их баригч нам болгон ярьж засгийн газар бүрэн хэрэгжүүлэх амлалт өгдөгч хүн амын тооны харьцуулалтаас хэдэн зуун дахин давчгаад байна. Хамгийн сонирхолтой нь эдгээр төрийн албан хаагчдын 5000 гаруй нь тэтгэвэр авч данхар төрийн албанд ажилладаг нэртэй татвар төлөгчдийн мөнгөөр цалинжиж байна. Төрөө нь одоо Германы туршлага байна шүү дээ, тийм ээ. 5 жилээс илүү нэг албан тушаалд томилогдохгүй. А хэрвээ томилогдсон бол хувийн хэрэгтэн үчид ашиг сонирхлын төр зөрчлийн мэдүүлгийг энэ авдаг. За манад өнөөдөр ийм хууль алга. За энэ хууль бол юу гэхээр төрийн албаны тухай хуулиараа явна. За энд бол яг хуу ер нь бол прокурор байж байгаа юм уу одоо хууль хяналтын байгууллагад ажиллаж байгаад тодорхой төрийн хүн дээр албан тушаал ашиглаад ард түмний итгэлийг хүлээгээд усыг ур цонгодох тохиолдол одоо бол байна. Тэгэхээр энийг бол одоо хязгаарлаад байх нь одоо бас тийм тийм зохистой биш гэж ингэж удаа миний хувьд үзэж байгаа. За энэ бол юу гэхээр хэрвээ ард түмний итгэлийг аваад улсын хурлын гишүүн болоо сайд аргалах юм бол тэр ёс зүйн зарчмаа төрийн албаны хууль, авилгалын хууль, нийтийн болон нийтийн албанд хувийн ашиг нарыг зөвхөцүүлгийн хуулиудаа одоо барьж тэндээ захирагдаж тэгж одоо ажиллах ёстой. Хэрвээ тэн дээр алдаа гарвал сая манай сандг учрын шиг уучлалт гуйж чаддаг байх хэвээр. Эрүүгийн болон зөрчлийн хуулиар одоо тэрэн шийдэгдэх юм бол яг яриад байгаа явах хэвээр. Ийм л зохицуултууд бол байгаа. Засгийн газраас тэтгэврийн насанд хүрсэн ч төрөөс давхар цалинждаг албан хаагчдыг шүүр ажиллагааны хүрээнд зэгцлэн гэдгийг илэрхийлсэн. Мөн ковид цар дахлын үеэр шууд томилогдсон 2000 албан хаагчийн асуудлыгч ярина гэдгийг илэрхийлээд байна. Гэвч хойлоороо энэхүү асуудлыг зохицуулж өгөхгүй аргацааж байгаа нь аль сууран албан тушаалд горилогчдын байрыг хадгалж үлдэхээр үйлчилж байна уу гэж олон нийтийг харагдахад хүргэж байна.